Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани үзүүлж байна. Олонний хүч оломгүй далай, тийм ээ. Тийм учраас бол бид бол зорилго зүтгэл нэг байсан учраас түүхийг энэ том бүтээн байгуулалтыг хийж чадлаа. Дорно өрнийг холбох шинэ төмөр замын их бүтээн байгуулалт эгэл жирийн Монгол залуусын хөдөлмөр зүтгэл сэтгэл оюунаар тэжээгдэн ургах нартай уралдан айсвэ.